Мэргэжил цэг мн хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээтэй мэргэжлүүдийг танилцуулж байна. Барилгын өргө угсрагч. 1984 онд Баянгаар аймгийн барилгын техник мэргэжлийн сургуулийг төгссөн. Өргөвч угсрагч мэргэжлээр барилгын салбарт бол ер нь өргөн хэрэгцээний мэргэжил гэж боддог. Ер нь хүний хийж байгаа бүтээл нүдэнд харагдах бахархалтай харагддаг. Хийсэн хөдөлмөр маань эргээд харахад хэдэн жилийн дараа ч гэсэн нүдэнд харагдаж бахархалтай мэргэжил болохоор сонгож авсан. Өргөвч угсрагч хүн чинь одоо тэгэл ер нь хурц хараатай, цэвэрт нямбай зэгцтэй ажиллах зүйтэй. Давхар хооронд дээр өндөрт ажиллаж байгаа үед бол аюулгүй ажиллагааг хангаж хамгаалалтын бүс бүсэлж хамгаалалтын бүсийг ойр орчимд заавал дэлхэлж байх уях ёстой. Тэгээ гадна ажиллаж байгаа үед, дотор урилга явагдаж байгаа үед бол метрээс метр 20 өндөрт яваад шат бандан тавьж ажиллана. Шат бандан бат бөх байх хэрэгтэй. Хөдөлмөрийн зах зээл дээр бол өргөвч угсрагчийн ажил маш хэрэгцээтэй. Одоо бүх барилгын ажил явагдаж байна. Барилгын өрөө тасалгаа дотор хана өргөддөг. Тийм учраас эрэлт хэрэгцээ ихтэй. Цаашаа бас суралцах боломжтой. Инженер техникийн мэргэжлээр ч юм уу өөрийнхөө түвшинг дээшлүүлэх боломжтой. Барилгын энэ урилгын мэргэжлийг сонгоод цаашаагаа барилгын компанид одоо жишээ нь Жигүүр Гарант групп ч юм уу өрлөгчнөр орж ажиллах хүсэл сонирхолтой хүмүүсүүд бол ирж ажиллаж болно. Ямар ч зах зээл дээр ямар ч газар компанид очиод ажиллахад өөрийн идэвх зүтгэл чармаалт байх юм бол хүн бол зорьсондоо хүрнэ. Хүмүүнийг бүтээж болох хамгийн том баялаг нь мэргэжил юм аа.